Яа. За хөрөнгө оруулалтын тухай хууль орж ирж байгаа талархаж байна. Мэдээж хэрэг Монгол улсын хөгжлийн бас томхон гарц бол хөрөнгө оруулалт ялцчихгүй мөн. За гэхдээ бид нар энэ хуулаа эрслийн тооцоогоо сайн хийхгүй бол Монгол улс хууль эрхцээ орчин тогтвортой бас улс төрчд нь одоо ингээд хэрэглэх юм бол үерхэж чаддгүй гэдэг нөхцөл байдлаас шалтгаалсан хөрөнгө оруулалт дүүргсэн нөхцөл байдал харагдаж байгаа. За 2013 онд хөрөнгө оруулалтын тухай хууль баталснаас хойш нийтдээ 11 удаа бид нар нэмэлт өөрчлөлт хийсэн байна гэдэг бол за Монгол улсын хууль эрхцээ орчин тогтворгүй байгааг юм бас томоохон илэрхийллийн тоон жишээ байх гэж би бодож байна. За нөгөө талаараа хөрөнгө оруулалтын сүүлийн 3 жилийн хугацаанд гарах юм бол 23 хувийг буюу 263 их 80 төргийн гадаадын хөрөнгө оруулалтад аж ахуйн гэж бүрдүүлж байсан бол 22 онд 16% буюу 2.4 их 80 болж буурсан гэдэг ийм том хэлэл. Энэ нөгөө тогтворгүй оо тойлбаргүй гэдэг энэ байдлаар шалтгаалсан байдаг. Би хэд хэдэн зүйлийг тодруулж асуу гэж бодож байна. Төр хувийн хөвшлийн түншлийн тухай хууль гэх одоо 2024 оны 1-р сарын 1-ээс хэрэгжиж эхэлж байгаа. Төр хувийн хөвшлийн түншлийн тухай хуультайгаа энэ хууль маань хэр нийцэж, хэр дүүцэж байгаа вэ гэдэг зүйлийг асууя. Яагаад ингэж асууж байна вэ гэвэл хөрөнгө оруулагчтай гэрээ хийх энэ асуудлыг засгийн газрын гишүүд нь өөртөө хариуцна гэж хэлсэн байх юм. Төр хувийн хөвшлийн түншлийн тухай хуулиараа түншлийн төв байгуулад эдийн засгийн хөгжлийн яам болон сангийн яам хамтарсан түншлийн төв байгуулад хамтран ажиллах түншлийн төв байгуулах ийм заалт төр хуульд орсон байгаа. Энэ хуулиудаа хэр нийцэж байгаа? Яагаад засгийн газрын гишүүн нь хөрөнгө оруулагчтай заавал гэрээ байгуулах ёстой? Зүгээр би нэг оюулын үйлдвэртэй хөрөнгө оруулагч авчираад миний оюулын үйлдвэрийг одоо жишээ нь хөдөө аж ахуйн яам гэдэг юм уу? Үйлдвэр хөдөө аж ахуйн яам хариуцах юм уу? Өөр хин яам заавал би болорч чулуун сайд дээр очиж гэрээ байгуулах нь л дээ. Яагаад заавал засгийн газрын гишүүн хариуцах ёстой? Энэ нэг асуулт. Хоёр дахьт ямар ямар салбарт хөрөнгө оруулалт оруулж болох вэ гэдэг зүйлийг асуух гэсэн. Өөрөөр хэлбэл энэ дээр хин нэгэнд хоригдсан залт байхгүй. Банкны салбарт хөрөнгө оруулалт орж ирэх юм бол Монгол улсад гадаадын банк орж ирэх нэ гэдэг юм ойлголтыг би энэ хуулийг уншаад харж байна л да. Өөрөөр хэлэх юм бол оюу толгойн гэрээ санхүүгийн бүх гүйлгээ гадны банк нар хийгдсээр маш том эрсдлийг автасан гэдэг бид нар бүгдээрээ мэдж байгаа. Түүх бидэнд харуулж байгаа. Тэгвэл энд хоригдсан салбар байхгүй байна гэдэг энэ зүйл дээр хариулт өгөөч гэдэг зүйлийг асууя. За үнэхээр одоо хөрөнгө оруулалтын тухай хууль өмнө нь орж ирээд 50 сая төгрөгөөр үл худалдан авалт хийснээр хөрөнгө оруулагч болчихно гэдэг ийм зүйл ярьсан олон нийтийн дунд ч гэсэн энэ асуудал эргэлзээ төрүүлсэн хിവэрэ байгаа. Энэ дээр 4.16 хувьцаа хөрөнгө саналын эрхийн 25% буюу түүнээс дээш зүйлийг худалдан авснараа хөрөнгө оруулагч болно. Санхүүгийн нээлттэй зах зээлээс хувьцаа бонд болон бусад санхүүгийн өгөөжийг хүртэж байх юм бол тодорхой хугацаанд хөрөнгө оруулагч болно гэсэн ийм залтууд байна л да. Энэ дээр бас тайлбар өгөөч. Хөрөнгө оруулалт нь хөрөнгө оруулагч нь энэ метр одоо хөрөнгө оруулагч болчих боломжийг үүссэн гэсэн үг үү? Үнэхээр бид нар гадны хөрөнгө оруулалтыг Монголд оруулж ирснээр хөгжлийн дараагийн шатыг харах боломж байгаа боловч за нөгөө талаараа Монгол улсын доктор байдал тусгаар тогтнол одоо дархлаа гэд том ярих юм бол олон зүйлийг ярьж болох бах. За тэгвэл яг энэ бүхэн дээр хязгаарлалт тавьсан одоо зохицуултууд юу нэ хуулинд юу хэр байна вэ гэдэг зүйлийг асуух гэсэн юм а. За 5.3 дээр төрөөс үндэсний аюулгүй байдал улсын эдийн засгийн ашиг сонирхлыг хамгаалах зорилгоор хууль тогтоомжор гадаадын шууд хөрөнгө оруулалтыг хязгаарлаж болно гэсэн байна. Энэ дээр ямар нэгэн зүйл залт гэдэг юм уу салбар одоо тийм ээ байгаа юу гэдэг энэ асуултанд бас хариулт авъя. Юурын 51.7 дээр оюуны өмчийн эрхийг холбогдох хууль заасны дагуу эдийн засгийн эргэлтэнд оруулахад хөрөнгө оруулалт хийх боломжтой гэсэн байна. Оюуны өмчийн тухай хууль маань өрөндөр ямар хэмжээнд байгаа бэлээ? Яг энэ зохицуулалт эргээд амьдрал дээр хэрэгжихэд боломж нь юу нэр хэр байгаа юм? Өөрөөр хэлбэл бид уран бүтээлчдийнхээ оюуны өмчийг хулгай алдахгүй байх, гадны хөрөнгө оруулалтад алдчихгүй байх тэр эрсдлийн тооцоолол юу нэр хийж Цаанай анар эдийн засгийн хөгжлийн яам анар жаргалман гүшин асуултанд хариуллаа. За төр хувьчлийн түншлэлийн хувьд хэр нийцэж байгаа вэ гэсэн ихний асуулт бол хөрөнгө оруулалтын хувь бол өөрөө эхлээд яг энэ хөрөнгө оруулалтын орчинтойгоо холбоотой бол малгай хувь нь байгаа. Яг хөрөнгө оруулалтын суур орчин ямар байх вэ? За хөрөнгө оруулагч гэж хэнийг хэлэх вэ? Ямар хөрөнгө оруулалтууд орж ирэх вэ гэдэг юм суур асуултуудыг ол зохицуулж байгаа. За төр хувьчлийн түншлэлийн тухай хууль бол өөрөө одоо төрийн хэрэгжүүлэх боломжтой үйл ажиллагааг хувийн хэвшилтэд хамтран хэрэгжүүлэх зохицуултыг одоо нэлээд дэлгэрэнгүй процессын шин чанартай үйл ажиллагааг юм зохицуулсан. За товчхоноор хариулах юм бол
одоо хөрөнгө оруулалтын хууль нь өөрөө батлагдсанаар төрөв үйлчлийн түншлэлийн хууль өөрөө 100% хэрэгжих бүрэн боломжийг нээж өг. Ийм боломжийг бол бүрдүүлэхээр байгаа. 100% бол энэ хоёр хууль хоорондоо шинээр өргөн мэдүүлж байгаа төсөл хоёр хоорондоо бол нийцж байгаа гэж хэлээ. За 25%-ийн компани байгуулалттай холбоотой ажхуй нэгж байгуулалттай холбоотой зөвхөцүүлт бол хуучны одоо хуулийн дээрх байсан одоогийн хуулийн дээр байгаа зөвхөцүүлт бол хэвээрээ байгаа. За 25%-аас дээш хувийг эзэмшиж байгаа бол тухайн одоо ажхуй нэгж нь гадаадад өрөнгө оруулалт ажхуй нэгж гэсэн хариал руугаа ороод явна. За ганцхан үнтэй холбоотойгоор ажхуй нэгж байгуулахад одоо тавьдаг байсан босго үнийн дүнтэй холбоотой зөвхөцүүлт дээр л өөрчлөлт орсон байгаа. За 3 дахь нь хориглолт хязгаарлалттай холбоотой одоо асуудлуудыг бол асууж байна. За хөрөнгө оруулалт хуулийн дээр өөрөө зарим зохицуулт нь хууль дээр зарим одоо салбаруудыг хориглосон байдаг. За үүнээ нэмээд маш олон салбарын хуулиудаар гадаадын хөрөнгө оруулалтыг одоо шинээр орж ирэхийг бол шууд бол хорьцсон байдаг. За энэ хориглосон хаалттай байхын зохицуултуудыг бол аль болох нээлттэй болох чиглэлийг бол одоо шинэ хуулийн төсөл дээр бол барьж ажилласан. За үүрээндээ бол гадны болон дотоодын хөрөнгө оруулагч нарт хооронд нь одоо ялгаатай байдлаар ханддаг ийм зохицуултуудыг бол илүү багсгасан байдлаар хуулийн төсөл дээр бол орж ирсэн байгаа. За салбарын зааж өгсөн одоогийн хуулийн дээр бол 3 салбарт бол стратегийн одоо 3 салбар гэдэг уул уурхай, харилцаа холбоо, банк санхүүгийн салбарыг бол одоо үйл ажиллагаа гадаадын төрийн өмчт аж ахуй нэгж бол одоо үйл ажиллагаа явуулахыг бол хориглосон байсан. За одоогийн байгаа бусад хуулиуд бол жишээлбэл одоо банкны тухай хууль бол банкны тухай хуулийн дээр өөрөө ямар одоо зөвшөөрлүүдийг авах уу гэдгийг заасан байдаг. За харилцаа холбооны асуудлыг бол өргөн нэвтрүүлгийн тухай хуулийн дээрээ зохицуулсан байдаг. За уул уурхайн салбарын тухай хууль бол ашигт малтлын тухай хууль болон одоо бусад салбарын хуулиудаараа хөрөнгө оруулалтын асуудлуудаа зохицуулсан байдаг учраас хөрөнгө оруулалтын тухай хуулийн дээр өөрөө хориглосон хязгаарсан зохицуулт байх нь дочир дутагдaltaй байна гэдэг энэ зохицуултыг бол одоо хуулиас авсан байгаа. За хөрөнгө оруулалтын оюуны өмчийн эрхийг одоо 5.17 буюу холбогдох одоо хууль заасны дагуу эдийн засгийн хэрэгэлтэнд оруулахад хөрөнгө оруулалтын хэлбэрээр одоо байж болно гэдэг зохицуултыг бол оруулж ирсэн. Энэ нь өөрөө оюуны өмчийн тухай хуультайг бол одоо бүрэн нийцж байгаа. За Бадарчин Жаргал Магшин төдөвлөө. За аль нэгэн салбарт хориглосон залт байхгүй учраас банкны салбарт шууд хөрөнгө оруулалт орж ирж болно гэсэн юм ойлголтыг авч байна. Энд дээр та тайлбар хэлээрэй. За 7.1.1 дээр хөрөнгө оруулалт хийх хэлбэр, хэмжээ, хөрөнгө оруулалт хийх газар, бүс нутаг зэргийг хараал бусаар сонгох. Холбогдох шийдрийг бие даан гаргах эрх нь хөрөнгө оруулагчид байна гэсэн энэ залт байна л да. Газар нутаг бүс зэргийг хараал бусаар сонгох холбогдох шийдрийг бие даан гаргах эрх газар эзэмших эрх нь тухайн хөрөнгө оруулагчид байна гэсэн үг үү? За энэ дээр тайлбар авчи. Гэтэл хөрөнгө оруулалтын тухай хуулийг дэмжиж байгаа. За баярлалаа. За зөвлөлийн хурлын бат цаа дарууллаа. Загийн банкны салбарт гадаадын хөрөнгө оруулалт орж ирж болох уу болно. Оруулж ирмээрч байна. Цөөхөн эдэн банктаа тэр банкууд нь их усүр багтаа ингээд иргэд зээл авахч төвхтэй, аж ахуй нэгж зээл авах төвхтэй зээл олцсон ч асар өндөр хөөтэй. Энэ банкны салбарт өршөлтөө их орж ирээсэй гэж үзэж байна. Нэг хоёр банкны эрх ашгийг биш. Харин зээл авч байгаа аж ахуй нэгж. Зээл авч байгаа иргэдийн эрх ашгийг бид нар нэг дүгээрт нь тавих хэрэгтэй. Энэ улс ардчилсан улс юм бол бид нар иргэдийн эрх ашгийг нэг номерт нь тавьж явах хэрэгтэй. А цөөн нэг хоёр банкны эрх ашгийг бид нар дэдэлт нь тавьдаг. Ийм тогтолцоонос бид нар зайлсхийх хэрэгтэй. Ийм учраас энэ банкны салбарт гадаадын одоо хөрөнгө оруулалт орж ирэх гадны банкыг оруулмаар байна гэдгийг би энэ их хурлд байнгын хэлж байгаа. Харин ашгүй одоо тэр хөрөнгө оруулалтын банкны тухай хувьд одоо гарч энэ бол боломж нь бол нэгдсэн байгаа гэдгийг хэлээ. За дараагийнхан газрын асуудал. 1993 онд батлагдсан хууль дээр бол газрыг зөвхөн ашиглахаар оруулж ирсэн. 2013 оны хууль дээр эзэмшүүлэх болон ашиглах гэж заагаад өгсөн. Энэ нь өөрөө үндсэн хууль зөрчөд байгаа учраас бид нар энэ хуулийнхаа өөрчлөлтөөр эзэмшүүлэхийг нь хасгаар оруулад ирсэн байна. А үүнийг бол олон хүмүүс мушигчлаа. Би харин эсэргээр нь одоо гайхаж гайхаад
энэ тэнд эзэмших эрх авчихсан хүмүүсүүд харин энэ хуулийн өөрчлөлтийг хийхгүй гэж тийм юм хийгээд байхыг би бол үсгүй юм байна гэж ойлгож байгаа. Хараад байх дандаа бизнестэй имл хүмүүсүүд эсэргүүцэж таадаг шүү дээ. За, жаргалмаг шүнтэд үл. За, банкны салбарын хөрөнгө оруулалтыг бол дэмжиж байгаа. За, үүнхээр банкны салбар зах зээлийн зарчмаараа явснараа эргээд бас хөнгөлтэй зээл авах хүү багтаа байх тэр боломжуудыг бас одоо нээх тэр боломж бол нээгдэнэ. За, саний 7-1-1 дээр би бас гайхаад байна л да. Яг энэ үг үсгээрээ явах юм бол 7-1-1 хөрөнгө оруулалт хийх газар бүс нутаг зэргийг хараат бусаар сонгох холбогдох шийдвэрийг бие даан гаргах гэсэн байгаа хгүй. Тэгэхээр тухайн хөрөнгө оруулагч өөрөө тухайн газар нутгаа сонгох. Нөө засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж нөгөө аймаг орон нутгийн засаг дарга их хайчж ба. Энэ дээр хин нэгэн хөрөнгөтэй мөнгөтэй хүний заалт биш. Бид газар нутгаа хамгаалах тэр эрх зүйн орчин чинь алга болчих юм биш үү гэдэг дээр л би асуулт асуугаад байгаа хурлаа дээр тэ. Аврал дотор. За яг л эсээр нь яриад байгаа юм. Тэр манайхч бас хуйлтаа шүү дээ. Тэр газар олгодог хууль байна. Газрын тухай хуулиудыг засгийн газар багцаар нь оруулж ирнэ гэдэг. Одоо даавсрын сайд хариуц авж байгаа. Орж ирэх юм уу бүүмэд. Тэр хуулийнхаа дагуу бүх юм асуудал шийдэгдэнэ. А харин хүн орж ирээд би ийм бизнес хийя. Кишэр үгүй ээ. Чи заавал одоо юу гэдгийг Усан аймгийн тэр цумын хойно байгаа газар дээр очиж бизнес хийх зааж өгөхгүй л байхгүй. Бизнес хий гэж байгаа хүн орж ирээд би өөрөө энд бизнесээ хий гэдэг сонголт хийх хэрэг нь нээлттэй л гэсэн үг. А холбогдох зөвшөөрлүүдийг тэр холбогдох хуультай заасныга дагуу авна гэсэн үг. Өөрөөр хэлбэл хүн бизнес хийхэд гоо чи энд хийхэр гоо чи хэрэггүй заавал тэнд хийгээд зааж өгөөд байх шаардлагагүй л гэж байгаа. Өөрөөр хэлбэл энэ бизнеснес бол Монгол улсын эдийн засгийг хизээ хөгжөхө гэхээр энэ бизнес хийдэг эрхчлөлөө сонголт нь нээлттэй байж л энэ улс орны эдийн засг хөгжинэ. Энэ бидний энэ олон жил ажиллах чадахгүй байгаа энэ ядуур энэ бүгд чинь ажлын байр нь бий болж ич тэр хүмүүс ажилтаа болж ич энэ ядуурлаас гарах юм. Тийм учраас бид нар энэ бизнес эдийн засгийг хөгжүүлэхин тулд битгий хааж хойроогоо чи өөрсдөө тэр бизнест нь иргэд нь өөрсдөө сонголтоо хийх боломжийг нь л олгоод өгөөч гэж өөр юу ч байх. А нэг дарга гарч ирчээд бүгдийг мэддэг юм шиг одоо бурхан багшиг аашлаад байх шаар байхгүй шүү дээ. Тэнд бизнес хий. Энэг бол инг чек энэ хинбэ хэдийн тоо байл гэж би хэлнэ. Тэм учраас энэ нэм нээлттэй байг. Боломж иргэд бизнесийнх нь боломжоо хийх, сонголт хийх тэр эрх чөлөөг нь олгоод өгөөл гэдэг ийм л үндсэн зарчмыг яриад байгаа. За багагийн батам өгш юм. За манай Монгол улсын үндсэн хууль болон холбогдох одоо хуулиуд